Ансих сормуус аяндаа анилдан зөрөнглөмөр нам гүмхэн аглаг хээр талд цагаан өвс аниргүйхэн ганхан. Аль дэвэн гарт мартагдаж орхигдсон өнчин булшин дээр аян замын тоосонд дарагдсан илэнхийн норхой хувцастай хижээл хар хүн нар жаргахын өмнө хурч ирэв. Тэртээ тэнгэр газрын савсалгаанд Баян Братын хөглөр хөх улс умалзан харагдах нь санаа алдмаар сайхан. Гандаж гунцсан сэтгэлийн манан дунд зээрэн шарга морунсан залуухан бүсгүй салхи татуулан галиулна. Дүмэн дүмгөрхөн гишгдэлтэй химээсэн араас дагж нэгсэн халуун хонгор аялгау бүдэг бүдэгхэн сонсогдоно. Морины салхинд дэрвэлзэх улаан торгон альчуурын сэжүүр доороос нэмсэглэл бужигнуулсан эрх харнууд тормолзуулна. Хөлс тоос болсон хуучин муу малгайгаа тас адхан шингэрч зайсан хэдэн туг сэвлэг үсээ салхинд сэрвэлзүүлэн зогссон хичээлэр гинт яав гэмээр амаа эв хавгүй өмөлзүүлээд балчир хүүхэд адил хоёр гараараа нүрээ даран хөгшин хүний гаслантай агаад өрөвдөлтөй дуугаар ихэр татан хингэнүүлэн уйлсан боловч нүднээс нь нулимс гарсангүй. Үхлээс бусдыг үзсэн тэр архичин эр хуурай нүдээ хатангар том гараараа нэгэнтээ шудран арчаад нулимс эс үтсэндээ өөрөн өөртөө өшөрхөж гомдвоо яв нударгаа байдгаараа зангидан өгөршхөөс наахнар болсон өтөл буурал толгоогоо хар тэнхээгээрээ шаагаад өвдсөндөө ч юм уу эсвэл өдий болтол үхэж далд оролгүй орчлонгийн шороо хөдөлгөж яваа үйл айндаа хорсож бухимдсандаа ч тэрүү цэлхэрч хавцсан галгүй нүднээс нь ганцхан дусал нулимс гарч ирээд зовхинд нь тэглэн гэлтгнан байснаа дуртай дургүй бөмрөн унлаа. Толгойгоо хар тэнхээгээр шааж баймааж нь нулимсаа саяны үзэж баг зэрэг таавшран дотор нь уужирсан хөөрхий ойр хавьд хүн амьтан байх вэ гэсэн шиг эл хул аглаг хэр талыг нэгэндээ болгоон тойруулан хараад шууч эс үзэгдсэн санаамран сөхрөн сууч үүргэвчээ задлан нэгэн шил самгоон хэмээх нэрмэл арих гарган бөглөөг нь аваад хамартаа болгоомжтойхон шиг ойртуулж гүн амьсгал татснаа түүний мансуурам сайхан үнэрт нь нүдэн гэрэлтэн магнаа үрчлэн тэнийгээд явчихлаа. Даруулагч давс чүгэ тэр хүн сурсан зангаараа лонхны амыг ханцуугаараа ёс төдий халтхан арчмаар болоод бяцхан зүрхшээсэн энстэй дээш өргөн нэг сүрхий харснаа шилээр нь гудгууд хийтэл залгилаа. Тэгээд гарынхаа араар амаа даран оршуулгын газрын шороо чулууг нүдэрээ бүртгэх мэт хэсэгхэн зур чимээгүй газар ширтэн сууснаа. Босч булшны толгой дээр босгосон боржгон чулуун дээр хичээнгүйлэн сийлсэн Дэнсмаа хэмээх нэрийн бичиг үсэг тайлагдаагүй хүний харцаар үсэглэн ядан уншснаа. Дэнсмаа минь намайг уучлаарай. Шоронд ороод чам дээр бүтэн 5 жил ирч чадсангүй. Хоёр нарны хооронд хуйг тахруудын бууны ам жадны үзүүрт туугдан нурууга бөхтөр болтол жон шүүрлээ. Яаж ч зүдэрч явсан хүний хань гэдэг улаан гол тасартал мартагддаггүй юм байна. Ямар сайндаа л шоронгоос үнэн гарвуу үгүй юу ах дүүтэйгээ уулзаж хувцааж сольж амжилгүй наашаа зүтгэж ирэхвдээ. Худлаа гэвэл чинь хорих газраас суллагдсан тамхтай бичиг хар. Үүний он сарыг хар гэснээ салгансан ясархаг гараараа булшны чулууг инхрийлэн илж энэ хорвоо дээр чамаас минь надад үлдсэн юм ердөө л энэ тохоон чинийхэн амьгүй хүйтэн чулуу эй халаг гэж гэж дуу алдаад уйлах нь уу гэмээр нүрээ эв хавгүй үрчийлгэснэ. Би чинь төрд дансгүй шахам нэг муу ядарсан архичин нүд анихын цагт хажуу бөөрөнд чинь ирж хэвтвэл дээдийн заяа тэрвц. Гэвч хаан тэнэж яваад үххийг бүүн мэддээ дэнсмаа минь. Чамаас хойш би нар үтсэнгүй. Жаргал гээчийг амссангүй. Муу өвгөн чинь хараал шүглсэн бачуу давчуухан хорвоо дээр ганцаардаж гүйцлээ. Ингэж амьд явснаас түргхэн шиг төрөл арилжиж чинийхээ хойноос очих минь гэж өгүүлснэ. Үлдсэн архиа шүүрэн авч нэг амаар хөнтрөөд шилийг нь чулуудан халааснаасаа өнгөгдсөн цаасан тамхиа гаргаж асаалаа. Үл хоолгүйг аяншиж ядарсан тэр эрийн толгойд хатуу архины Ааг ох хоромхон зуур гарч ад тэрэнгийн бүжиг цамал ийм догшин байдаг болов гэлтэй буцалмал халуун аялгау хамаг цусаар нь дамжин цовхчин гүн. Дуулыг гэтэл уйлмаар, уйлыг гэтэл дуулмаар адтай муухай согтож байлаа. Газар тэнгэр хоёрыг ялгахгүй болтлоо согтсон тэр хүн аль хэдийнэ ухаан тавьсан бололтой булшны чулууг яг л хүн шиг хүзүүдэн тэрч чи яасан хүний зовлон мэддэггүй хатуу цэвдэг чулуу вэ? Би чамайг арай чим гэж сансангүй. Бороо нулимс хоёрыг ялгахгүй ийм хөлдөө сэтгэлийг чинь мэдсэн бол би чамайг тэр газраас чирж ирж Дэнсмаагийнхаа толгой дээр яалаа гэж тавихвт чамаас шал өөр илчтэй гэрэлтэй өрзөөлөн өөхөн цагаан чулуу авчирч босгох байсан юм. Ээ тэнэг толгой хэмээн агсагнан хашгирлаа. Согтуу хүний бахардаж цухалдсан тэр сөөнгдүү хахир дунд үчийн бор гигэн дор амар жимэр зөөрмөглөн байсан хөх тал цочрон нэгэнтэй дайвс хийгээд тогтов. Норхоо хувцсдыг бүр төрхөн ухаан ороход түүний өмнө хөх дэлнэн сэрээсэн нэг өлөгчин чон хүрээд ирчихсэн гэрийн нохой адил сүүлээ шарвалзуулан зогсож байлаа. Согтуу гинт чон үзээд бяцхан цочис хийж тарж бутарсан ухаанаа цуглуулахыг хичээн өрөөснүүдээ анин байж хараагаа нэрээсхэн түүнийг харлаа. Араа шүдтэй зэрлэг амтан хэрнээ хачин танил дулаахан харцаар ширтгэн гайхавч баршгүй. Чин хүн үү араатан уу гэж бодох зур мөнөө хөлөгчин чоны нүд гів гинт талийгаачийн нүдээр солигдон хүн хүнийхээс том нэгэн тусал нулимс унгаагаад энэ яваа насандаа мартамгүй өрөвдөлтэй дуугаар гаслан өлөв. Дээр сартай доор газартай бөгөөд мөр сүйдэргүй тэр хачин амтныг харсан ганц бие эр харамсахтай гинт ухсхийн босоод шоронд орсон адгийн шар би чон болоогүй байхад шороонд дор орсон хөөрхий чим нь яахаараа чон болчихдаг билээ гэж нэгэнтээ халаглан хашгираад толгоогоо тэврэн сөхрөн унлаа.